Дараагийн мэдээг танилцуулъя. Нью-Йорк хотод томоохон авилгалын хэрэг гарсан байна. За энэхүү одоо авилга хeel ахуйтай хэрэгтэй холбогдсон хүмүүс нь 4 хүн байгаа юм байна. За тэдний хувьд орон гэргүй хүмүүсийг орогнуулах одоо байрны үйл ажиллагаа эрхэлдэг байсан. За үүнтэй холбоотойгоор хeel ахуйлын үйл ажиллагаанд оролцсон байж болзошгүй гэсэн яллах дүгнэлт гараад байгаа юм байна. Нью-Йорк хотын цагаач тэгтээ мөн орон гэргүй хүмүүс зориулсан хорогдох байр ажиллуулахаар хүссэн компанитай холбоотой 4 хүнийг мигмар гарагт холбооны олон нийтийн авилгалын мөрдөн байцаалтын хүрээнд баривчилж авсан байна. Энэхүү мөрдөн байцаалтанд мөн хотын зөвлөлийн гишүүн Нью-Йорк хотын захирагчийн туслах Кэти Хочуулыг шалгаж байгаа юм байна. Мигмар гарагт гарсан яллах дүгнэлт нь татвар төлөгчдийн дэмжлэгтэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагаас 1.3 сая гаруй ам долларыг хулгайсан хэрэгт буруутгаж байгаа ашигын бус байгууллага болох BHRX нэртэй одоо байгууллагын 2 удирдлага болон олон саяын үнэтэй гэрээ өгснийхээ хариуд дээрх 2 удирдлагт нь хахуул болон мөнгө өгсөн гэж яллах дүгнэлтэнд дурдсан 2 туслан гүйцэтгэгчид чиглэсэн байгаа. Мөрдөн байцаагчид хотын зөвлөлийн гишүүн Брах Льюис болон түүний эгч Хочуулын туслах Деби Льюис нарыг ашигын бус байгууллагад хотын хөрөнгийг зарцуулахтай холбоотойгоор хахуул авсан эсхийг нь шалгаж байгаа гэж Associated Press агентлагийн дэлгэсэн нэгжлийн баримт бичээс харагдаж байгаа юм. Мигмар гарагт баривчлагдсан 4 хүний дунд Льюисийн эгч дүүс байгаагүй. За Хочуулын хэвлэлийн төлөөлөгчийн хэлснээр засаг даргын алба мөрдөн байцаалтын талаар өнгөрсөн 7 хоногт мэдсэний дараа Деби Льюис бол чөлөө авсан. За яллах дүгнэлт нь 2022 оноос хойш хотын орон гэрчүүдийн үйлчилгээний газраас бараг 200 сая долларын гэрээг хүлээн авсан байгууллага болох BHRX компани болон тус компаниг гүйцэтгэх захирал Роберто Самеди, за түүний удирдах зөвлөлийн дарга асан Жан Роналд зэрэг ашигын бус байгууллагатай холбоотой хүмүүсийг хамарч байгаа юм. За тэдгээр хүмүүсийн хувьд ашигын бус байгууллагаасаа мөнгө завсан. За үүнд бол Бруклийн одоо хорооллуудад боломжийн үнэтэй орон сууцад зориулж хуваарлсан 600 мянган доллар багтаж байгаа юм байна. За түүнчлэн тэд Эдуардо Сент Форд, Мигель Хорхе нарын хяналтанд байдаг бизнесүүдэд олон сая долларын өртөгтэй гэрээг бол өгсөн. За үүнийхээ зорилгоор бол 200 гаруй мянган ам долларын хeel ахуул авсан гэсэн яллах одоо дүгнэлтийг гаргаж байгаа юм байна. За эдгээр хүмүүстэй холбоотой шүүх хурал мигмар гарагт болсон. За шүүх хурал дээр өмгөөлөгчдөд дамжуулан холбогдсон хүмүүс өөрсдийгөө гин буруу өгөж үзэж байгаагаа хэлсэн байна. За тийм учраас тэдний хувьд барьцаа төлөн одоогийн байдлаар шоронгоос суллагдсан байдалтай байна. За өмгөөлөгчдийн хувьд бол эдгээр ялыг эрс эсрэгүүцэж байгаа гэдгээ мэдгдсэн. За мөн одоо энэхүү одоо хэрэгт холбогдож байгаа нэгэн хүний хувьд бол нэрээ цэвэрлэж энэхүү BHRX нэртэй байгууллагыг нийгэмд үзүүлж байгаа чухал ажилдаа эргэн орох нөхцөлийг нь бүрдүүлнэ гэж хэлсэн байна. Энэ үйл явдалтай холбоотойгоор Нью-Йорк хотын дарга Зорон Мамданы хотын захиргаа BHRX-ийн байгуулсан гэрээг мэдээж хэрэг шалгах болно гэж мэдгдсэн байна. За энэхүү хэрэгт холбогдож байгаа хүмүүсийг нэгжлэгийн захирамж нь гарсан учраас прокурорууд тэдний эсрэг эрүүгийн хэрэг үүсгээр төлөвлөж байгаа гэдэг мэдээллийг авсан гэдгээ хотын захиргаанаас мөн хэлсэн. Цаашдаа ч гэсэн энэхүү талаар бол илүү их судалж нотох баримтуудыг бол хурааж авахыг нь бол прокурорын байгууллагуудад зөвшөөрсөн гэж хотын захиргааны байгууллагаас хэлж байгаа. За гэхдээ хотын захирагчийн алба Деби Льюисийг чөлөө авсан гэж одоогийн байдлаар хэлж байгаа. За мөн хотын зөвлөлийн хэвлэлийн төлөөлөгч болцшгүй альва зөрчилт асуудлуудыг илүү нухацтай байдлаар авч үзнэ гэсэн ийм мэдээллийг өгч байна. За Америкийн нэгдсэн улсад ёс суртахуунтай холбоотой төрийн албан хаагч, за мөн төрийн бус байгууллагуудтай холбоотой иймэрхүү хэрэгүүд гарч байгаа нь олон нийтийн дуулаа шугааныг төрүүлж байгаа юм. За төрийн бус ашигын бус байгууллагуудын хувьд төрийн одоо үйлчилгээг гүйцэтгэснийхээ хариуд тодорхой хэмжээний одоо үйлчилгээний хүс авдаг. За гэхдээ бол энэхүү үйлчилгээнийхэн хүсээс одоо идэж завшиж хeel ахуул авч байгаа явдал нь тухайн одоо очих ёстой тусламжийг зорилтод бүлэгтэн хүрэх нөхцөлийг хязгаарлаж байгаа юм. За мөн энэхүү одоо төрийн бус байгууллагуудтай хамтран үйл ажиллагаа явуулж байгаа туслан гүйцэтгэгчдийн хувьд ч гэсэн өөрийн үйл ажиллагаагаа одоо гэрээнд сонгохын тулд тодорхой одоо албан тушаалтнуудад мөн хeel ахуул хүсэн явдал нь нийгэм бас зочирсон ийм мэдээлэл болж байгаамаа.